өсврийнх энэ чи яж ажиллаж байна вэ? Тэдний бай. итгэлээр өсөдөн туслахд бэлэн байдгаа. Гэхдээ та тэдний Христийн дагалдагч болохыг яаж харж байна вэ? Мөн хідэн насанда тэд өөртөө бэлэн болох бол дагалдагч бэлтгэх үеийн тохоллол хүүхэд болон өсврийнхэн Иесусийн агуу захирамжаас хасагдсан үүний гадуур байдаг. Гэхдээ 11 настай ямар ч хүүхэд дагалдагч бэлтгэх байлтэх Христийн дүршаалыг биелүүлж чадна гэдэг нь үний маа Тэр өөрийн дүүдээ бурхны үгийг ойлгохтон тусалж чадна. Тэр ангийнхаа хүүхдэд гэрийн даалгавраа хийхтэн тусалж, мөн Христ рүү замчилж чадна. Тэд найзтаага тоглонгоо тэднийг бурхан руу ойртуулж чадна. Христ дагалдахч бэлтгэж хэлснээс биш, чадварлаг мэрэгчлэн бол гэгвүй. Энэ дуудлагад тэрээр бүх итгэгчдийг урьсан намайг даг. Дагалдаж бэлтэх нь процесс болохоос биш хөтөлбөр биш. Энэ бол бурхантай болон бусадтай харилцаагаа гүнзгэрүүлэх тухайн юм а. Зөвхөн ямар нэгэн зүйл мэд익 тухай биш. Дагалддагч бэлтгэх энэ хүү айлалд нууц байна. Бид бустыг өсгөлтөнд туссанаар л өөрсдөө өсдөг. Иргэн тайрны хүмүүсийг өсгөлтөнд туслах нь их их хүн нэг бүрийн сүнсний төлөвшөлтөнд хүрэх гол төлхөө юм. Та 11-тээ, эсвэл 111-тээ юу гэдгтээ гол нь биш. Өсврийнхний Христ дотор өсөх өсөлтөнд та бүх саад бол. Харин орондоо тэднийг өөрсдийн дүүн араа халамжлахыг нь урамшул. Тэднийг үеийн найзуудынхаа өсөлтөнд туслахт нь дэмжлэг бол. Этикийчнүүх бүрд Христийн тушаалыг биелүүлэх нь дуулууртай байхад нь дагалдгч бэлтгэх бэлтгэхэд нь урамшуулан бос.